Pro Production-ы бүтээл. Энэ бол одоо ингэж ярихад миний зүгээр инээд хүрээд байгаа байхгүй ямар зоригтой тим амар юм ингэж хийж ирсэн ингээд тухайд бол өстой баг одоо нэр уйлич гэсэн баг нулимс гарахгүй л байсан байна. Намайг нэргүй эрдэнэ гэдэг эцэгхээс одоо ихчтэйгээ хоёулаа ер нь бол ам бүл дөрөв одоо бол миний өөрийн гэр бүл эхнэр 3 охины хамт амьдэрдэг. За миний бага нас бол соёл урлагтай бас тодорхой хэсэг амьдрал маань бас спорттой бас холбоотой. Яагаад гэвэл манай аав спортын хүн байсан. Ээж маань бол урлагийн хүн. Манай энэ 29 дугаар байр 1984 онд ашиглалтанд ороод манайх энэ одоо энэ харагдж байгаа 3 давхрын 84 тооцол манай гэр байдаг байсан. Тэгээд энэ тухайн үед энэ байрын чинь нөгөө хотын гүйцэтгэх захиргаа одоогийнхоор бол нийслэлийн нөгөө засаг даргын тамгын газрын спорт хороонд манай аав ажилладаг байсан. Тэгээ манай аавд өгч ирсэн байр 3 наснаас эхлээд л ер нь соёл урлагийн одоо тэр тусмаа циркийн урлагийн энэ сайхан амьдралын ам чимтийг одоо мэдэрч хэлсэн гэх юм уу? Их нэлхаасаа. Энэ хойтолд энэ сод хоёрын гээд ногоон байр байдаг байсан. За энэ байрны хүүхдүүдтэйгээ нэг чулуугаар байлддаг. Доошогоо буугаад 10 дугаар хорооллын бас далангийн хамгийн нүүрэн талын байрны хүүхдүүдтэй ингээд чулуугаар байлдсан. Тийм л хүүхэд нас бол бидний хувьд бол өнгөрсөн. Миний зүгээр одоо ингээд харж байгаа хамгийн тод санаж байгаагаар мэдээж урлагийн салбарууд байгаа. Энэ дундаа Монголын циркийн жүжигчид хамгийн ганган байдаг байсан. Би аюу тод санаж байна. Дээр үед бол одоо нөгөө ковбой гутал гэж байдаг байсан. Шөвгөр хоншоортой те янз бүрийн төмөр тоноглолтой. Энийг бол Монголын циркийн ялангуяа эрэгтэй жүжигчид Монголд авчирч их хүмүүсдэг байсан. Өглөө 10 цагт ер нь очдөг. Тэгэл орой 10-11 цаг хүртэл ингээд цирк дээр л байж идэг байсан. Цирк бол одоо ч тэр хүүхэд байхад ч гэсэн хамгийн номер 1 үзрүүлчилгээний төрөл байсан болоо гэж бодож. Мэргэжил сонгох сонголтод маань мэдээж одоо дийлэх талын эзлээд би одоо энэ урлагийн мэргэжлийг сонгосон баг. Нэг хэсэг ер нь циркээс холтцсон байсан. Ягаад холтцсон гэхээр тэр үед бол Монгол улс даяар одоо бүх урлагийн салбар ер нь бол үзэгчгүй болцсон байсан. Цирк, жүжиг, за кино театрууд бол дийлэнх нь баг хаагдцсан шахуу байсан үед. Ээж нь яг тэр амьдралыг туулаад явж байхад дөнгөж ирээдүйн мэрэгжлээ сонгож байгаа хүүхэд нь яг тэр амьдрал руу ингээд алхаад эхлэхлээр яг л хүүхдээ одоо энэ хүнд цаг үеийг туулаад яах вэ? Энэ үзэгчгүй манежнд жүжигчин болгоод яах вэ гэдэг бас юм харсан баг. 1996 онд Оросын холбооны улсын Улаан-Удахтад улсын цирк байгуулагдсан. Тэнд бол Монгол улсаас 3 багш өргөдсөн. Түүний нэг нь манай ээж байсан. Тэгээд нөгөө гэр бүлээ дагаад бүгдээр 96 онд очин. Тэгээд 96 оноос миний буцаад циркэд одоо ажиллах зам маань дахиад эхэлсэн. Тэгээд Санкт-Петербург хотод олон улсын хүүхдийн циркийн тэмцээнд явсан. Тэгээд яг хоо тэнцээ чи нөгөө заавал нөгөө менежерч байдаг юм уу те гадаад харилцаан дээр нь туслах тийм шаардлагатай болоод би нэг орчуулагч жаарна. Тэгээд нөгөө менежер те хүмүүстэй бусад циркийн хүмүүстэй холбоо тогтоож иймэрхүү ажил хийж исэн. За эндээс бол ерөөхдөө манай ээж за энэ бол ерөөсөө юу ч гэж хэлээд энэ циркээс бол холдохгүй юм байна. Тэр утгаараа эсрэгээр надад маш их дэмжлэг тусалцаа үзүүлж ирсэн. Тэгээд эхэндээ дургүй байсан сүултээ ерөөхдөө бол за энэ хүн бол угаасаа энэ замаар л явах юм байна гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Хүлээн зөвшөөртөл нь бас харуулахыг хичээсэн. Тэгээ ингээд бодглохлээр одоо 96 оноос өнөөдрийн хүртэл бол цирктэй ерөөсөө нэг ч одоо салшгүйгээр л одоо ажил амьдрал ингээд үргэлжлээд явж байгаа. Цирк бол их л одоо тим гэж хэлхийн аргагүй их сонин цаанаасаа ингээд хүнийг ингээд өөрлөг ингээд татаад байдаг. Минут секундээр хэмжигдчихэд тэр хүний одоо бэртэл гэмтэлтэй эрсдэл ерөөсөө яг ард нь ингээд шил дараад явж идэг учраас маш их анхаарлыг шаарддаг. Тэр утгаараа энэ хүмүүсийн ялангуяа энэ мэрэгжлийн циркийн сургуулийг төгсөөд гарч байгаа мэрэгжлийн жүжигчд бол
циркийн урлагийг сонгоснороо маш их хувь хүний хүмүүжил дээр нь маш том одоо нэг үнэгүй дээд сургууль төгсөөд гараад ирсэнтэй бас адилхан баг гэж би боддог. Ер нь дээр үед ах トゥ социалист орнуудын найрамдал цирк нэртэй дандаа социалист орнуудын жүжигчид Монгол улсад нэг 4-5 орны жүжигчид ирж тоглолт өгсөн. 3 дахь орн буюу тухайн үед одоо Америк, Герман, Итали одоо юу гэдгийг те Европын орнуудаас ерөөсөө огт жүжигчид ирж байгаагүй. Тэгээд тэр тусмаа бүр олон улсын тэмцээнээс алт мөнгө хүрэл медаль авсан тоглолт ерөөсөө болж байгаагүй байсан юм байлээ. Тэгээд ерөнхийдөө 2012 онд хийж үзьегээд зориг шулуутсан. Тэгээд хийх боломж үзэгчд надад бол байгаа юм шиг санагтаад байна. Гол нь яаж эхлэх вэ гэдгийг л жоохон зоригдутаад байсан. Гэр бүлийн хүмүүс маань ч гэсэн маш сайн дэмжиж ойлгосон. Тэгээд 2013 оны хавар Дэлхийн цирк Монголд 30 жилийн дараа нэртэйгээр нийтдээ 13 орны 60 орчим олон улсын циркийн жүжигчид ирж исэн. Яг товлсон эхний өдрөөсөө нэг 7-8 хоногийн өмнө бүх билет зарагдаад дуусаад бид нар чинь тэгээд хөөх гэдээ бүр ер нь бол айхтар шоконд орж ирсэн л та. Ийм их үзэгчид өнөөдрийн хүртэл ингээд энэ циркийн урлагийг ингээд хүсэн хүлээж идэг. Бид нар нөгөө буруу амралтын өдөр гэж тогтсон хэрнээ буруу бичсэн билетээ устгалд оруулаагүй кассан дээр аваачаад зарцсан байгаа байхгүй. Тэгээд тэр чинь нөгөө 300-400 хүрээд ирдэг. Би Мундаг Баатар болоо. За би энэ тоглолтыг ингээд зохион байгуулж байгаа юм аа. Ингээд манай хувьд энэ алдаагаар уушрал солиороо тоглолтоо үзсэн. Бид нар үзчихэж гарна гэдэг. Тэгээд нөгөөдүүд чинь бүр яаж гуугаад нэмэр вэ? Хэдхэн хүн зориулаад тоглосон те. Зүгээр нэг жүжигчид биш олон улсын тэмцээний шагналтнууд гэдэг утгаараа бас үзэгчдэд бол маш их хүлээлтийг үүсгэсэн байсан юм байна гэж харж ирсэн. Тэгээд одоо өнөөдрийн хүртэл энэ Дэлхийн цирк Монголд гэж нэрийг их л нандинан хайрлж хариуцлагатай ажиллаж байгаа. Дэлхийн цирк Монголд. Энэ Дэлхийн цирк Монгол тоглолтыг яг бэлтгэл ажил анх эхэлж байхад зайлшгүй биднэрт одоо өөрийн гэсэн байгууллага тамга тэмдэх хэрэгтэй болсон. Тэгээд бид нар Монгол циркийн хөгжлийн төв гээд төрийн бас байгууллагыг байгуулжсэн. Ер нь бид нэр яг энэ байгууллагаараа юу хийвэл энэ циркийн урлагт бид нэр жоохон ч гэсэн нэмэр болох бол гэж бодоод тэр үед циркийн сургууль төгсөж байгаа залуу уран бүтээлчдийг олон улсын уралдаан тэмцээнд оруулах, олон улсын аялан тоглолтод зуучлах ийм ажлыг ерөөсөө хийх юм байна. Яг биний өөрийн гадаад харилцаа бас нэлээд гайгүй хөгжсөн, олон танилтай байсан учраас миний хувьд бол чадах юм юм байна. Тэгэхгүйгээр нөгөө Монголын уран бүтээлчд чинь ерөөхдөө номероо бэлтгэн, нөгөө гутал хувцсны эскизтэй найруулагч, хөгжим бичүүлэх, за дээрээс нь хамгийн сүүлд нь номер бэлэн боллоо гэхэд гадаад харилцаа ер нь бол яг тухайн үед шүү. 11-2 он жоохон тиймэрхүү байсан. Тэгээд энэ их зөв ажил юм байна. Энийг одоо хийж чадвал их зүгээр юм байна гэдэг гол зорилго маань бол яг энэ чиглэлээр эхэлж ирсэн. Циркийн манеж ч юм болохоор 13 диаметртэй байдаг байхгүй юу? Ямар үзүүлбэр үзүүлэхээс хамаарат 13-ыг 12 болгодог ч юм эсвэл 13 хагас гэдэг ч юм уу те. Дэлхийн цирк Монгол тоглолтын урилга авж байгаа жүжигчд маань нэгдүгээрт дандаа Монголд анх удаа ирж байгаа. За тэр мотоциклийн экстрим шоу байна. За тэр акробатын үзүүлбэрүүд, за тэр агаарын гимнастик энэ үзүүлбэрүүд чинь бол өнөөдөр ерөөсөө спортоор ярих юм бол бүгд олимп дэлхийн аваргууд урьж авчирсан ийм үзүүлбэр. Тэгэхээр зөвхөн нөгөө хүүхэд гэхээс илүү ээж нар аав нар дуу алдаж ямар гоё юм бэ? Би зүгээр хүүхдээ үзүүлчихэд тарахт нь гаднаас нь тосоод авчна гэж бодсон бүр тэссэнгөө өөрөө бүр орж ирээд ингээд үзээд байж гин. Ямар мундаг энэ цирк урлагч ямар гайхалтай юм бэ гэдэг. Манай тоглолтын дээр чинь тоглолт болгон дээр 3 аюулгүй инженер ажилладаг. Аюулгүй байдлыг маш сайн хангацсан байхад бол бас ирцэн гайгүй. Манай гэр бүлийн хүн маань урлагийн хүн. Тэ Монгол Улсын төрийн соёрголд хөгжмийн зохиолч Чин Зориг гэж мундаг хүний охинтой би азар гэр бүл болсон. Бидний ард одоо 30-40 хүний баг ажиллаж байгаа. Энэ багийг
толгойлоод өдөртөө явж байгаа манай эхнэр Чэ Цолмон гэж эмэгтэй байдаг. Ерөнхийдөө бол яг би нэг өөрийнхөө бодод төлөвлөж байгаа ажлаа эхлээд нэг 50% хүртэл нь өөрийнхөө тархинд боловсруулан за тэгээ хамгийн ихний сонсогч нь манай эхнэр манай хүүхдүүд. Тэгэл би чинь суулгаж байгаа л за одоо ингээл ярина штт. Тэгэл заримдаа буу на дээрээсээ буу хөрсөн дээрээ буу гэж буулгана. За одоо энийг ч барыг дэмжихгүй байхтаа гэсэн пүүх наач ямар мундаг юм бэ. Яг энийг ингэж хийх манай одоо багийн гишүүд юу н хангалттай байна уу. За энэ техникийн яг уу аюулгүй байдлын яг уу гэл ингээл ажил их би ямар нэгэн ажил хийнэ гэж миний тархинд орж ирээд би эхнэртэй танилцуулаад миний амнаас гарсан л бол хизээ байх нь хамаагүй. Магадгүй жилийн дараа, магадгүй 5 жилийн дараа би заавал энийг хийж ард нь гардаг гэдэг миний нэг онцгой занг манай эхнэр аягуулсаа ойлгодог, маш их засвар өгдөг, маш их дэмжлэг өгдөг. Ийм байхад би одоо юунаас нь айх юм? Юунаас шатрах юм? Энэ түүхийг нь манай эхнэр бит хоёроос өөр хүн баг мэдхгүй хаа. Америк руу яваад Disneyland гэх парк дээр очиж нэлээ одоо тэр паркд болдог entertainment шоунууд юу яг ямар зарчмаар явагдгийг үзсэн. За ер нь бол Монголд бас ийм төрлийн шоу тоглолт байвал бас үзэх юм байна гэх. Тэгээд парк дотор 1200-ны судалтай нүүдлийн цирк Чех улсаас худалдаж авчирч бариад одоо энэ алсыг гаргаж чинь яг хажууд нь нийтдээ нэг 70-80 орчим монгол жүжигчдийн Мадагаскар үлгэрийн цирк гээд монгол жүжигчдэрээ яг энэ гадны Disneyland-д байд мэдээж яг 100% биш ч гэсэн ер нь бол нэлээд төхүүлсэн шоу бол аягүй гоё бас. Тэгээд нэг л юм дээр алдсан. Тэр нь юу вэ гэхээр Монголд бороо орохлоор хүмүүс гэрээсээ гардгүй юм байна. Тэр жил нь ямар их зунжингаа бороо орсон жил байсан бэ. Тэгээ ерөнхийдөө энэ төсөл маань бол уран бүтээл талаасаа бол аягүй сайн амжилттай болсон. Зүгээр яг санхүү тал дээр бол өстой нэр амар хөндлөлтөнд орсон. Тэгээ тэр үед ганц намайг түрүү нөгөө унахтаа унаад босохтоо ингээм хамт устдаг манай эхнэр миний хүүхдүүд зүгээрээ юм нэгээр дуусахгүй нэг үүд хаагдж хахад зөрөөд нөгөө үүд нээгддэг гэд манай эхнэр надад хэлчихсэн. Надад тийм мундаг урам өгчээсэн. 3 жилийн дараа тэр тоглолттой холбоотой хөрөнгө мөнгө одоо санхүү юу гэдгийг те эрс тулгарсан эрсдлийг бүгдийн 3 жилийн дотор давж ард нь гарсан. Энэ бол одоо ингэж ярихад миний зүгээр инээд хүрээд байгаа байхгүй ямар зоригтой тийм амар юмыг ингэж хийж ирсэн гээд тухайд бол өстой баг нөө одоо нэр уйлич гэсэн баг нулимс гарахгүй л байсан баг. Яагаад одоо энэ арслан барнууд, энэ баавгаанууд, энэ мундаг жүжигчид Монголд ирээд байна гэхээр хамгийн анх хийсэн 2013 оноос хийсэн тоглолтууд маань үнэхэрийн ач холбогдолтой 2025 онд болох Дэлхийн цирк Монгол тоглолтод бас ам өрссөн экстрим мото шоу ирж байгаа. Өмнөх чинь бол ингээд трамплинаас хараадаг байсан шүү дээ. Одоо эн чинь бол диаметр нь 5-тай диаметр дотор идэв чинь 4-5-аар ороод нөгөө мотоциклын үзүүлбэрүүд дээрээс нь үзэгчдээс хүн гаргаж ирээд энэ дотор хамт ороод тэр үзүүлбэрээ одоо мэдгүй хараа. Дэлхийн номер 1 алиалагч Дэвид Ларибли гэдэг Италийн одоо мундаг алиалагч ирж гэн. Олон улсын циркийн зах зээл дээр бол энэ хүн үнэхээр одоо номер 1 анх удаа Монголд ирж байгаа. Дэлхийн цирк Монгол тоглолтод бол оролцож байгаа ийм номер. Дээрээс нь циркийн урлагийн хаан номер гэж байдаг. Агаарын нисэлт, агаарын гимнастик гэдэг байдаг. Энэ номер бас ирж байгаа. Манай үзүүлбэр жил болгон 100% цоошин дандаа дэлхийн шилдэгүүдийг урьж авчирдгаараа хамгийн онцлог давуу талтай. Ер нь бол телевизээр гарч яриа өгж байгаа нь Эрдэнэ боловч одоо Эрдэнэтэй хамт баг болоод ажиллаж байгаа мундаг залуучуудын л бас хамтын үр дүн. Үнэхээр одоо монголчуудаа зориулж ингэж хийж байгаа. Магадгүй жоохон том сонсогдох юм бол оюуны хөрөнгө оруулалт.